Монголын анхны үл хөдлөх хөрөнгөөр баталгаажсан MJL Cent Coin-ийг Азтантай худалдаа авалт хийсэн байна. MJL Cent Coin-ийг та худалдаа авснараа орон сууц, цавт машин болон хамгийн сүүлийн шилдэг технологиг өөртөө агуулсан iPhone 13 утасны Азтан болох боломжтой маа. Дэлгэрэнгүй мэдээллийг нь үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ хүргэе. Монголын анхны үл хөдлөх хөрөнгөөр баталгаажсан MJL Cent Coin-ийн Азтантай худалдаа нь танд нэг боломжоор 3 давхар Азтан болох боломжийг олгож байна. Үүнд өдөр бүрийн Азтан болох 7 хоногийн супер Азтан, суперийн супер Азтан болох боломж юм. MJL Cent токены Азтантай худалдаагаар нийт 933 Азтан тодорч 2 өрөө байр, Prus 30 автомашин 3 ширхэг, Porter 2 ширхэг, iPhone 13 утас 10 ширхэг, Samsung S21 утас 5 ширхэг, хөргөч 3 ширхэг, ноутбук 3 ширхэг, угаалгын машин 55 инчин зурагт тус бүр 3 ширхэг, 100 мянган төгрөгийн Азтан 450 хүн, 50 мянган төгрөгийн Азтан 450 хүн тодорхойтол таныгч бас Азтантай худалдаанд оролцож Азтан болохыг урьж байна. MJL Cent Coin-ийн Азтантай худалдаа нь өдөр бүр 100 мянган төгрөгийн 30 Азтан, 50 мянган төгрөгийн 30 Азтан буюу 60 хүнийг Азтанаар тодруулах бол энэ нь 7 хоногт нийт 300 бэлэн мөнгөний Азтан тодорно гэсэн үг юм. Харин 7 хоног бүрийн супер Азтантай худалдаагаар 7 хүн супер Азтанаар тодорч дараах шагналуудын эзэн болох болно. Үүнд Prus 30 автомашин, iPhone 13, Samsung S21 гар утас, хөргөгч угаалгын машин, ноутбук, 55 инчийн телевиз зэрэг хонжруудыг Азтануудтай билээлэх болно. Үзэгч та Азтантай худалдаанд оролцохын тулд хамгийн багадаа 20 мянган төгрөгийн худалдаа авалт хийх ёстой ба 20 мянган төгрөгөнд 1 эрх, 40 мянган төгрөгөнд 3 эрх, 60 мянган төгрөгөнд 4 эрх, 80 мянган төгрөгөнд 6 эрх, 100 мянган төгрөгөнд 8 эрхтэй болох юм. MJL Cent токены Азтантай худалдаа нь хамгийн өндөр шагналын сан болон хамгийн олон хүнийг богино хугацаанд хамруулж байгаа Азтантай худалдаа болж байгаа гэдгээрээ онцлог давалттай ба дахин сануулхад Азтантай худалдаа авалтаас авсан 1 Азтны эрхээрээ өдөр бүрийн Азтан болох 7 хоногийн Азтан болох суперийн супер Азтан болох 3 давхар боломжийг авч байгаа гэсэн үг юм. Аз зурвалж ойрхон байдаг тул MJL Cent коины Азтантай худалдаанд оролцож гайхалтай билгүүдийн эзэн болоорой. Удагчдтай онцлон дуулахад MJL Cent Coin-ийг та худалдаа авалт хийснээрээ өдөр бүр 150 бэлэн мөнгөний Азтан тодруулах учраас та чигсэн Азтан болох боломжтой юм. Тодруулан хэлэх юм бол 100 мянган төгрөгийн 50 Азтан, 50 мянган төгрөгийн 100 Азтан өдөр бүр шалгарх болно.